Баярлалаа. Маш их баярлалаа. Уйлах гээд байна. Аймар их баярлалаа. Юм ингэж ёстой мэдэхгүй аймар их баярлалаа гэж надад хэлэх үг ёстой. За тэгээ сайн явцгаагаарай, миний хоёр охин холиос л байх ёстой гэдэг. За, сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Бид нар өнөөдөр нэгэн сайхан ээжийг баярлуулахаар яг одоо ажил дээр нь хүрэлцэн ирсэн байна. За, тэгээд манай хүлээн авагч маань яг одоо ажлаа хийж байгаа. Тэгээд бүгдээрээ очиж хамтдаа очиж гэнэтийн бэлэг барьцгаая. Нөө манайх ингээд цэцэгт мэндчилгээ гэдэг компаниас явж байгаа юм. Тэгээд таны энэхүү сайхан цэцгийн баглааг явуулсан байна. За, ямар өдөр болоод яагаад танд ингээд цэцгийн баглаа хүрээд ирэв гэж бодож байна? Би одоо охины маань л төрсөн өдөр өчигдөр болсон. Тэгэхээр өөр баяр баяр болоогүй. За, тэгвэл хоёуланд нь бас захиа явуулсан байгаа. Тэгээд захиаг нь би танд уншаад өгье. За. За, ингэсэн байна. Солонгос улсад суугаа том охин Анхзаяагаас нь ээждээ гээд. Миний ээж урт насалж удаан жаргаарай. Алс холоос таныгаа ихэд санан дулаан инээмсэглэл энх амгаланг дүүрэн мэндийг хүргэж байна. Таны үлдээсэн үнэр, хэлсэн үг, хайрласан хайр бүхэн өнөөдөр намайг хүн болгож явааг үүрд тань мартдаггүй. Хэдий хол байсан ч сэтгэл зүрх минь үргэлж тантайгаа хамт шүү. Өглөө бүр таны ерөөлөөр өөдрөг байдаг. Ээж минь. Тандаа аз жаргал, эрүүл энх, инээд баясал, дүүрэн өдрүүд үргэлжлэхэн ерөөлийг өргөж байна. Зээ бид хоёр нь удахгүй очиод хайртай шүү гэж хэлэх өдөр бүр ойртсоор байна. Тандаа маш их хайртай шүү гээд явуулсан байна. За, явуулсан охиндоо хандаад юу гэж хэлмээр байна? Ер нь цэцэг хүлээж авсан мэдрэмж нь ямар байна? Баярлалаа. Маш их баярлалаа. Уйлах гээд байна. Аймар их баярлалаа. Юм ингэж ёстой мэдэхгүй аймар их баярлалаа гэж надад хэлэх үг ёстой. За тэгээ сайн явцгаагаарай, миний хоёр охин холиос л байх ёстой гэдэг. Сайн сайхан яваад хийж маш их баярлдаг шүү. Хүргэнүүддээ ч гэсэн маш их хайртай. Маш их баярлдаг шүү. За, охтууд нь Солонгос яваад хэдэн жил бол хэр удаж байгаа вэ Солонгос? 3, нэг нь 3 4 жил, нэг нь 2 жил. Том охин Анхзаяа нь хэдэн жил болж байгаа? 3 жил гаруй болж байгаа. Баярлалаа хоёр охиндоо сайн сайхан бүхнийг хүсье. Тэгээ би сайн бодороо хүний газар тэгээд тийм ээж нь сайн байгаа. Маш их баярлалаа. Хүүхдүүддээ сайхан бүхнийг хүсье л энэ хорвоогийн сайхан бүхнийг хүсье л гэж хэлье. Маш их баярлалаа. Ёстой их баярлалаа. Гоё юм байна. Танай энэ юу ч ёстой гоё юм байна. Би нэг яг үзэж л байсан болохоос ийм мэдрэмж авч ингэж аймар гоё юм баярлалаа. Маш их баярлалаа. Ёстой чадлаа. Ёстой гоё юм.